өрг имэн үзүүлж байна. Монгол улсын зис алтны хамгийн том ордны нэг оюутлахой төслийн хөрөнгө оруулалтын гэрээ зурснаас хойш энэ жил 15 жилийн ойтойгоо золгож байна. Нэг осондоо 30 жилийн гэрээний хугацаа талтай оржээ. 2020-2021 онд бид оюутлахын гэрээний ашгаа нэмэгдүүлэх талаар сөхөж, гэрээний буруутан хайж, хөрөнгө оруулалтын гэрээ болон дубайн гэрээний талаар хилэлцэж шуугсаа. Асуудал ава газар авч Монгол улсын засгийн газар ажлын хэсэг байгуулан Рио Тинтотой хилэлцээ хийж дубайн гэрээг цуцалж Монгол улсын эзэмшдэг 34% ноогдох 2.3 тэрбум долларын үрийг теглүүлж чадсан. Гэхдээ дубайн гэрээл цуцлагдсан болохоос биш, бусад зайшгүй шийдэх ёстой зардлаас хувь тооцож менежментийн төлбөр авдаг оюут толгойн өрийн асуудал, хүний урхаан хөрөнгө оруулалтын зардал хэтэрч хугацаа хойшилсан зэрэг асуудлууд шийдэгдээгүй хэвээр үлдсэнийг мартаж болохгүй. Оюутлахой компани өрл гэхэд 2023 оны эцсээр 16.5 тэрбум доллар байсан бол 2024 оны 1-р улирал дуусахад 17.2 тэрбум долларын өртөө болсон байна. Эдгээр асуудлууд болон татварын маргаанч шийдвэрлэгдэж чадлгүй 2020 онд Лондонгийн арбитрийн шүүхтээр очиж өнөөдрийг хүртэл 4 жилийн хугацаанд маргаан үргэлжилсээр байна. Энэ хугацаанд Рио Тинтогийн зүгээс Монгол Улсын засгийн газарт 2 чудаа тохиролцох санал тавьсан байдаг. Үүнтэй холбоотойгоор маргааныг 2 удаа түтгэлзүүлсэн ч Монгол Улсын засгийн газрын зүгээс тохиролцох боломжгүй гэж үзэн маргаан одоо үргэлжилж байгаа. Тэгвэл Рио Тинто компани зүгээс Монгол Улсын засгийн газарт ямар санал тавив? Нийтдээ одоо ингээд 1.3 их наяд төгрөгийн татварын маргаан хилцэгдэж байгаа. Хилцэгдэх хугацаанд 2 чудаа цуцлагдсан юм байна. Энэ яагаад цуцлагдсан? Энэ маргаан яг одоо юу болж байгаа вэ? Оюутлахой төсөл манай улсын бас гадаадын хөрөнгө оруулалтын том жижиг төсөл. Тэгээд хамгийн том гадаадын хөрөнгө оруулалттай төсөл гэж ойлгож байна. Харамсалтай нь оюутлахой төсөлтэй холбогдуулаад маргаан бол дуусахгүй байна. Тэгээ одоогийн байдлаар хууль зүйн дотоод хэргийн яам ахалж байгаа ажлын хэсгийн хувьд оюутлахой компани одоо татварын хин шалгалт хийсэнтэй холбогдуулаад гарсан татварын актуудтай холбогдуулж үүссэн арбитрийн маргаан үргэлжилж байна. Тэгээ 2013 оноос ер нь эхлэлтэй маргаан өнөөдөр хүртэл үргэлжилж байна гэсэн үг. Одоо 11-р хичээлдээ орж байна те. Лондонгийн арбитрийн шүүхэд бас яагаад татварын маргаан очиж чуу те одоо Монгол улс яагаад татварынхаа асуудлыг Лондонгийн арбитрийн шүүхээр шийдүүлэх гэдэг нь гэхлээр хөрөнгө оруулалтын гэрээн дээр аливаа одоо хөрөнгө оруулж болон засгийн газрын хооронд үүссэн маргааныг Лондонгийн арбитрийн шүүхээр шийдүүлнэ гэсэн заалт өгдөг. Тэгээ энэ заалтын хүрээнд бас энэ маргаан маань явж байна. Яг одоогийн байдлаар ямар байна гэхлээр маргаанд бид нар өөрсдийнхөө байр суурийг хамгаалаад татварын актууд маань бас үндслэлтэй гэж үзээд олон улсын хуулийн фермтэй хамтарч ажиллаж байна. Тэгээ 2 жил гаруй хугацаанд бас энэ маргаан төр төтгөлцөөд байсан өөрөж хэлснээр цоцлогдсон гэдэг. А яг яагаад төтгөлцсөн бэ гэхлээр бас Рио Тинто компантай засгийн газрын ажлын хэсэг яриа хэлцээ хийж авах явцад Рио Тинто компанийн зүгээс татварын маргааны асуудлыг тэ аль болох хэвлэрлийн журмаар аль болох зөвшөлдсөж шийдвэрлэх хийхийг одоо ирмэлцээ тэ бидний хувьд бас танаа сайн газарт бас тодорхой саналууд тий хөргүүлээ гэдэг үднээс бас талууд тохиролцоод татварын маргааныг төр төтгөлзүүлээд гэсэн. Тэгээ энэ аа тэгэхээр тэр саналыг нь хүлээж аваад бүлд төтгөлзүүлээ яаж тохирч болох вэ гэд одоо ярилцсан гэсэн үг юм байна шүү дээ тий. Тий. Тэгээд Rio Tinto компаниас ямар саналуу тавьсан бэ? 2023 онд 2 жилд мичиг эрүүл санал тавьсан. Тэгээ ер нь л эрүүлсэн санал нь бол тодорхой асуудлууд дээр бид нар бууж өгье. Харин тодорхой асуудлууд дээр танай засгийн газар бууж өгөх гэдэг ерөнхий агуулгатай. Тэгээд ер нь бол одоо нэг бүхэл зүйл байлаа гэхтээ тэр бүхлийн одоо нэг тодорхой хувьд 50% дээр нь бид нар те буулт хийх нөгөөдөл те үлцэн хувь дээр нь танаар буулт хийж гэдэг юм уу. Тэгэхээр нэг юм дундаа уулзъя гэдэг санал байсан. Тэгээд бидний хувьд бас нэгдүгээрт иймэрхүү байдлаар аливаа одоо татвар төлөгч аж ахуй нэгж юм бас татрын актаа холбогдуулж тохиролцох хууль эрх зүйн орчин хязгаарлагдмал. Яагаад гэвэл татврын ерөнхий хууль бусад хуультаас аливаа аж ахуй нэгжтэй татврын асуудлаар тохиролцох эвлэрэх асуудлаа хориглосон. Энэ бол боломжгүй асуудал. А нөгөө талаасаа бас Rio Tinto компанийн тавьж байгаа саналыг аваад үзэхээр Монгол улсад бас тийм ашигтай бас тийм санал бол байгаагүй. Тэг яг ерөнхийд нь бас бид нар энэ саналыг
бидэртэй хамтарч ажиллаж байгаа зөвлөхүүд олон улсын бас мэрэгсэн татварын экспертүүдтэй бас танилцуулаад санлын ахуйд бол яг тэ цаад агуулгын ахуйд үзэхээр танай улс тийм ашигтай санал бол биш байна тэ ер нь бол хүлээж авах шаардлагагүй гэдэг санаатай зөвлөгөө өгсөн. Тэгээ сангийн яамнаас ч гэсэн бас адилхан байр суурьтай байсан. Тэгээд энэ татварын маргаа одоо үргэлжлүүлж байна. Тэгээ яг цаг хугацааны хувьд бол 2025 оны 9-р сард арбитрийн шүүх хурал болохоор хуваартай. А тэгээ тэр болтол хугацаанд бид нар бэлтгэл ажиллагаа хангаж байна. Бэлтгэл ажиллагаа хангах гэдэг нь шаардлагатай тайлбар өгөх, хариу тайлбар өгөх, оюутгаас бас ирүүлсэн тайлбар дээр хариу тайлбар өгөх, нотлох баримт гаргах, нотлох баримт гаргуулах гэдэг процессыг үйл ажиллагаа үргэлжлэнэ. Лондонгийн арбитрийн шүүхтэр байгаа татварын маргаан 3 актыг хамардаг. 1-р татварын маргаан оюутгын компани 2013-аас 2015 оны үйл ажиллагаанд хяналт шалгалт хийж 155 сая ам.доллар буюу 355 тэрбум төгрөгийн татварын нөхөн ногдуулалтын татварын актаас эхэлсэн байдаг. За 2-р хэсэг нь 2016-аас 2018 оны татварын хяналт шалгалт хийж дахин 650 тэрбум төгрөгийн нөхөн ногдуулалтын актыг тавьсан. Эдгээр актыг Ротинто компани хүлээн зөвшөөрөхгүй Лондонгийн арбитрийн шүүхэд гаргасан нэхэмжлэгээ нэмэгдүүлсэн юм. За харин энэ хугацаанд маргалдаж буй нийт үнийн дүн болох 1.8 26 тэрбум төгрөгийг холбогдох хууль тогтоомжийн дагуу оюутгын компаниас Монгол улсын төсөвт төлсөн. Харин энэхүү төлсөн мөнгийг манай засгийн газар ковидын үед иргэн бүрт 300 сая төгрөг хэлбрээр тараачихсан. Сануулаад хэлэх юм бол ковидын үед вакцины хийлгсэн хүн болгонд 300 сая төгрөгийг тараасан. Тэгэхээр засгийн газар энэхүү арбитрийн маргаанд ялагдах юм бол Монгол улсын иргэн бүр оюутгын компани 300 сая төгрөгийн өртөө гэсэн үг юм. Бид хэд оюутгад одоо бүгдээрээ өртөө штэ 300 сая төгрөгийн. 300 сая төгрөгийг аваад идсэн мэттэй. Татварын маргааны 3-р акт 2023 онд буюу өнгөрсөн жил оюутгын компани 2019-с 2020 оны санхүүгийн үйл ажиллагаанд хамаарах 80 сая ам.доллар буюу 280 орчим тэрбум төгрөгийн татварын актыг татварын ерөнхий газраас оюутгын компани тавьсан. За эдгээр 3 маргааныг 1 маргаан болгож маргааны үнийн дүн 1.3 их найт төгрөг болсон байна. Тэгэхээр энэ 3 татварын акт гарсан ерөнхийдөө үндслэл зөрчлөлт ойролцоо буюу адилхан байгаа учраас 1 маргаан болгоод нийт одоо 1.3 их найт төгрөгийн маргаан ер нь болох хүлээлттэй байна. Тэгээд оюутгын компаниас засгийн газарт мэдээлэл ирүүлээд энэ оны 1-р сард ирсэн мэдээлэл баха. Энэ сүүлд гарсан татварын актыг бас хүлээн зөвшөөрөхгүйгээд бас маргааныхаа үнийн дүн нэмэгдүүлнэ гээд тэгээ энэ 4-р сарын эцсээр оюутгын компани зүгээс бас нэмэлт одоо нэхэмжл гарах бах. Тэгэхээр энэ үүний дараа одоо нэг маргааны маань үнийн дүн 1.3 их найт төгрөг. Тэгээ ер нь бас цаашдаа бидний хувьд оюутгын төсөл дээр альваа маргаангүй байхын тулд энэ татварын маргааныг бас нэгтэлтэй гаргаж шийдвэрлэх хэрэгтэй. Энэ маргааныг бас яг шийдвэрлэх гэж оролцсон тохиолдлууд байдаг. Тохиолдол байдаг. Тухайлбал Дубай гэрээ. Тухайн үед 2015 онд Дубай гэрээгээд баримтчгийг бас гариу үсэг зурж хахад тодорхой хэмжээгээр татварын асуудал орсон байдаг. Тэгэхээр энэ татварын асуудал гэхдээ Дубай гэрээгээр зохицуулах ёстой асуудал байсан үгүй юу те? Ялангуяа тухайн үед засгийн газар энэ асуудлыг засгийн газрын хуралдаанаар хилцээд улсын хуралд одоо те танилцуулж хилцүүлэх шаардлагатай байсан үгүй юу гэд. Тэр Дубай гэрээгээр энэ татварын асуудлыг зохицуулсан нь одоо маргаантай байсан тодорхой асуудлуудаар асуудлуудыг шийдвэрлэх гэж оролцсон нь Монгол улсын бас холбогдох хууль тогтоомжийг зөрчсөн гэдэг асуудал байдаг. Тэгээд яг татварын хин шалгалтын үднээс бас яг Монгол улсын бас өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хууль тогтоомж болон оюутгын төсөлтэй холбогдуулж байгуулсан хөрөнгө оруулалтын гэрээг баримтлж татварын хин шалгалт хийж байгаа. Тэгвэл энэхүү татварын маргаан юунаас үүдэлтэй вэ? 2009 онд байгуулсан хөрөнгө оруулалтын гэрээн заасан татварын орчин гэсэн бүлгийн зарим заалтыг хэрхэн тайлбарлаж ойлгох вэ гэдэгтэйгээр холбоотойгоор энэхүү маргаан өрнөдөг. 1-р Ротинто компани зүгээс 2009 онд хөрөнгө оруулалтын гэрээ байгуулах үед хүчин төгөлдөр байсан татвартай холбоотой Монгол улсын бүх хууль тогтоомжийг мөрднө гэж үздэг бол харин манай улсын засгийн газрын зүгээс татварын шинчилсэн хуулиа дагахыг хүсдэг.
хөрөнгө оруулалтын гэрээ хийснээс хойш Монгол улсад хүчин төгөлдөр мөрдөгдөж байсан татварын хууль тогтоомж шинчлэгдсэн гэсэн үг. Энэ шинчлэгдсэн хуулийг даахыг л хүсдэг. За хоёрдугаарт Монгол улс олон улсын татварын суурийг бууруулах зардлаар ашиг шилжүүлэхийн эсрэг гэрээ конвенцэд нэгдэж орсон. Тэгэхээр энэхүү гэрээ конвенцийг мөн даахыг хүсдэг. За харин 3 дугаар асуудал нь Монгол улсын засгийн газар оюутлогоо компаниас олборлож байгаа экспортлсон зэсийн баяжмалд агуулагдж байгаа бүх ашигт малтамлаас нөөц ашигласны татвар авна гэж үздэг бол Rio Tinto компани зөвхөн алт мөнгө зэсэнд нөөц ашигласны татвар төлнө гэж үздэг учраас энэхүү маргаан үүсдэг. Актийн нийт дүн 1.3 их найт төгрөг болсон гэж үзэж болно. Монгол улсын ашигт малтвлын тухай хууль одоо хөрөнгө оруулалтын гэрээн дээрч гэсэн одоо байгаа асуудал юу вэ гэхээр энэ дотор нь одоо агуулагдж байгаа тий металлуудаас одоо Монгол улсын засгийн газар одоо нөөцийн хөтөлбөрөд тооцож боломжтой. Энэ дагалт хэлмент гэж яриад байдаг тухайлбал одоо оюутлын засгийн байжуулалт молибден тий байдаг. Энэ молибденээс бас нөөцийн төлбөр авна гэдэг одоо байр суурьтай. Тэгээд татварын акт гарсан гэсэн үг. Одоо бол маргааны нэг хэсэг бол ялцчихгүй нөөц ахисны төлбөрийг бид нар одоо аль элементүүдэд те жисийн байжмалд агуулгаж байгаа аль элементүүдэд тооцож төлөх вэ? Тэгэхээр өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа ашигт малтамлын хуулиар дагалт элементүүдэд бас тооцож нөөц ахисны төлбөр авахар байгаа. Тэгэхээр мэдээж Монгол Улсын хуулийг одоо хэрэгжүүлэх ёстой. Тэгээд маргааны нэг хэсэг бол энэ Дубайн гэрээгээр тохиролцох гэж оролцсон зөвлөл нь юу вэ гэхлээр одоо яг энэ Rio Tinto-гийн байр суурь буюу оюутлогоогийн байр суурьтай одоо адилхан байдлаар одоо Дубайн гэрээ туссан байдаг. Нөөц ашигласны төлбөрийг зөвхөн цэсалт мөнгө гэсэн одоо тий металлуудаас авна. Бусад одоо дагалт элементүүдээс авахгүй гэдэг. Гэхдээ энийг бол татварын албанаас бол хүчин төгөлдөр одоо зөвлөж гэж одоо заалт гэж үздэггүй ягаад гэхэлэр засгийн газар дангаараа улсын хуралдаа зөвшөөрөлцөлгүйгээр татварын асуудлаар ингэж тохиролцох боломжгүй нь Монгол Улсын хууль тогтоомжийг зөрчсөн гэж үзээд хүчингүй гэж үзээд татварын одоо актууд гарч ийн гэсэн үг. Дараагийн нэг томоохон маргаантай асуудал бол үн шилжилтийн асуудал байдаг. Тэгэхээр Rio Tinto компани одоо 2010-аас одоо 24 оны хугацаанд 2010-аас 2023 оны хугацаанд нийт 7 тэрбум орчим Америк долларыг оюутлог компаниас авсан байдаг. Тэгээ энэ одоо авсан үнэлтлүүд нь зээлийн хүүгийн төлбөр, менежментийн төлбөр, баталгааны шимтгэл гэх мэтчлэн одоо оюутлогоо компанид үзүүлсэн одоо бараа ажил үйлчлэгээний төлбөр гээд төлбөрөө авсан байдаг. Тэгэхээр энэ төлбөрүүд яг зах бодтоо тий одоо зах зээлийн одоо ханшаар хийгдсэн үү? Яг харилцаа хамааралгүй этгээдүүд одоо тий гэрээ байгуулахдаа адилхан нөхцлөөр хийх байсан уу гэд нүн шилжилтийн бас хэн шалгалт бол хийгддэг. Үн шилжилтийн хэн шалгалтаа холбогдуулаад бас бидний хувьд анхаардаг зүйл маань энэ оюутлогоо компанийн бас зардал тий бодтоо байна уу тий бас зах зээлийн одоо тий ханшаар одоо харилцаа хамааралгүй этгээдүүд бас хоорондоо хийж байгаа бараа ажил үйлчлэгээтэй адилхан жишгтэй байна уугүй юу гэд. Тэгэхээр төрөнд дурдсан үн шилжилтийн нэг томоохон асуудал бол Rio Tinto компани болон оюутлог компани нарын хооронд байгуулсан гэрээний дагуу төлөгдөх төлбөрүүдийн одоо хэмжээ дээр бид бас анхаарах хэрэгтэй гэдэг. Яагаад гэвэл Rio Tinto компани оюутлог компанид үйлчлэгээ үзүүл менежментийн одоо тий үйлчлэгээ үзүүлэх үзүүлж байгаа гэсэн үндслээр менежментийн төлбөр авдаг. Оюутлог компани бас авсан төслийн санхүүжилтийн зээл гэдэг. Энэ төслийн санхүүжилтийн зээл бас эргэн төлөлд нь баталгаа гаргасан гэд баталгааны шимтгэлийн төлбөр авдаг. Хувнэлэгчийн зээл олгосон байдаг. Хувнэлэгчийн зээл дээр бас зээлийн хүү өндөр бас хүү тооцогдоод явж байгаа. Тэгэхээр эдгээр бас төлбөрүүд их байх тусам оюутлог компаниас одоо Rio Tinto компанид одоо нэмэгдэж одоо тий төлж байгаа одоо мөнгөн төлбөр одоо өндөр байгаа гэдэг. 2010-аас 2023 оны хугацаанд оюутлогоо компани татвар төлбөр шимтгэл хэлбэрээр нийтдээ 1.8 тэрбум долларыг Монгол улсын төсөв төлсөн гэж тайлгандгаас 8.6 сая ам доллар нь ашигт малтмлын нөөц ашигласны төлбөр төлсөн байна. Оюутлогоо компани одоогоор алдагдaltaй ажиллаж байгаа учраас ашигын татвар буюу аж ахуйн нэгжийн орлогын албан татвар төлдөггүй.
Харин энэ хугацаанд оюут толгой компаниас нийтдээ 7 тэрбум ам долларыг Rio Tinto болон түүний харилцан хамааралтай этгээдүүдэд төлсөн байна. Арбитрийн маргаанаас бас нэг зүйлийг онцолоход Монгол улс энэхүү маргаанд Rio Tinto-тай биш өөрийн 34% эзэмшдэг оюут толгой компанитайгаа арбитр дээр маргаж байгаа. Оюут толгой компани тухайн маргаанд ажилуулж байгаа хуулийн фирмийн төлбөрөө оюут толгойгоос гаргуулж байгаа бол Монгол Улсын Засгийн Газар өөрийн эзэмшлийн компанитайгаа маргалдаад төсвөөс мөнгө гаргаж гадны үнэтэй хуулийн фирм ажилуулж байна гэсэн үг юм. Арбитрийн шүүхийн тав одоогоор 2025 оны 9-р сард товлогдсон байна. За хэдийгээр энэхүү татварын маргааны дүн 1.3 их найд төрөгч манайхан их найдаар ярьсаар байгаад үнийг одоо баг мөг гэж сонсогдож магадгүй. За цаашдаа харин Монгол улсын авах татварын хэмжээг шийдэх чухал шийдвэр гэдэгт анхаарал хандуулах ёстой. Оюут толгой компани дал дурхаа бүрэн хэмжээгээр олборлох үед энэ тоо өсөх ёстой. Энэ татварын маргаан шийдвэрлэгдэж байж цаашид Rio Tinto компанитай жил бүр маргаангүй байх үндэслэл бүрдэх юм. Монгол улс энэ маргаанд ялбал манай улсын оюут толгойгоос авах татварын дүн нэмэгдэнэ л гэж ойлгож байна. Аа тэгэхээр одоо таны яриаг би сонсох юм бол за ер нь Монгол улсын оюут толгой төслөөс хүртэх үр өгөөж одоо хитсэн байна. Бараг хүртэхгүй юу гэдэг нь эргэлзээтэй болж байна гэж бодож байна. Гэтэл ер нь үзэгчд бол яг энэ асуултыг асуухыг хамгийн хүсдэг. Оюут толгой төслөөс Монгол улс хизээ үр ашиг хүртэх вэ? Оюут толгой төслөөс Монгол улс үр ашиг хүртэх хугацаа одоо яг хоёр анц одоо яг хоёр хэлбэрээр л те үр ашигыг бид нар ноогдл ашиг хэлбэрээр хүртэн татварын орлого хэлбэрээр хүртэн маш чухал одоо бидний анхаарах ёстой зүйл маань бид нар энэ төслөөс хангалттай хэмжээний цохих хэмжээний татварын орлого авах ёстой. Ноогдл ашиг төлөх хугацаа бас нүүл ажиллагааны зардлыг өндөр байгаа зээлийн хүү өндөр байгаас хамаарат бас хаашлаад байгаа асуудал байна. Бид нар 2021 оны эцээр бас яриа хэлцээ хийх явцдаа санхүүгийн тооцоолол авч ирсэн. Тэгээд 2030 он гэдэг ерөнхийдөө нэг ямар ч байсан нэг 37-8 39 он хавцаа бол ноогдл ашиг төлөх тооцоолтой байсан. Гэтэл яг нь 2021 оноос хойш оюут толгой компани үрийн дарамт их нэмэгдчихэд байгаа. Тэгээд нийт үр бас 5 гаруй тэрбум мандрах доллар нэмэгдсэн. Тэгэхээр хөрөнгө оруулалтын зардал нэмэгдэх тусам бас Монгол Улсад ирээдүйд төлөх татвар буурхаар гэмээр тодорхой бас зохицуултуудыг оруулсан байдаг. Энээс бас болоод бас бидний анхаарах ёстой зүйл маань оюут толгой компани үрийн дарамт ямар байна гэдгийг бас заашгүй анхаарах ёстой болчиход байгаа. За оюут толгой төсөл дээр Монгол Улс нэг л архиашийг ярьж байгаа нь Монгол Улсын шууд утгаар хүртэх санхүүгийн ашийг нэмэгдүүлэх явдал юм. Эдгээр асуудлаар та бүхэндээ цувралаар манай редакц хүргэх болно.